улсын ерөнхий сайдын захирамжаар Монгол улсын сайдын сайхнаар ахлуулан байгуулсан ажлын хэсгээс боловсруулсан 5-7 цахилгаан станц төслийн хөрөнгө оруулалтын гэрээний төслийг засгийн газрын хуралдаанаар хэлэлцлээ. Засгийн газрын гишүүдээс гаргасан саналийн дагуу гэрээний төслийн зарим зүйл залтыг тодтгон хөрөнгө оруулагчтай гэрээ байгуулахад бэлтгэхийг холбогдох албан тушаалтнуудад даалгалаа. 5-7 цахилгаан станц төслийн гадаадын хөрөнгө оруулагчаар Японы Marubeni корпорац шалгарсан бөгөөд төслийн нийт хөрөнгө оруулалт 1 тэрбум Америк доллар, үүнээс 30% нь хөрөнгө оруулагчийн шууд хөрөнгө оруулалт, 70% нь олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас татах зээлийн их үсэр байхаар тооцож байна. 5-7 цахилгаан станц нь 450 мегаваттын хүчин чадалтай үндсэн худалдан авагч нь оюут толгой байх бөгөөд оюут толгой түүний толгой компаниуд тус станцын гаргах эрчим хүчийг худалдан авах баталгаа гаргаж байгаа юм байна.